За ганга маань нэг юм бэ хараа. Ингээ ганга та бүхэн мөчрөөр үрслүүлээ. Тэгээд ингээ суулгаарай. Хараа ингээд нэг юм жижигхэн мөчр би аваал. Тэгэл ингээ сан суулгаал өвөл гэрте өвлжүүлсэн. Тэгээ одоо ингээ хавар та бүхэн ганганыхаа юм жижигхэн мөчрүүдийг аваад ингээ шорон шигтгэрээ. Намар шигтгсэн нь болохоор ингээд та бүхэн хавар ингээд шилжүүлээс ойлгочихж байгаа. Гэрт байгаад намар бол энийг болохоор тэр их халуун нөхцөл айгу дургүй юм билий. Халуун болохоор бас их дургүй. Тэгээд нэг 18, 19, 20-с дээш гаргаж болохгүй. Тэрнээс дээш халуун болохоор гэрт болохоор бас нэг туртай ашиг. Таслааны температур. За энэ болохоор росмарин бас шигтгсэн росмарина би эн суулгацсан байгаа нэм. За тэгээ та бүхэн цааш хэлэхэд хавар болохоор ингээ ганга аваад ганга ингээ мөчрөөр үрслүүлээрээ одоо. Ганга минь үндэс нэг юм үндэс гарсан байна ганга маань. Тэг би энд суулгах гад ингээд явчихлаа. Энэ болохоор хараа. Энэ болохоор эндээ ингээд энэ дээрээ энэ хэвдээ ингээд үндэс гарсан байгааз. Тэ. За тэгээд эдний энэ хараа юм хөрхөн. Штарт үндэснүүд хараад ирцэн. За энийг ингээд суулгах чинь да өтэхэ. Ингээд суулгаад шороогоор сайхан уучаад өгчүн. За ингээд та бүхэн одоо хавар ганга сайхан тайраад шитгэрээ битгий үндэстэй. Тэгээ бүхэл бүтлээ өрнө суулгаач. Тастаж аваарэ. Ингээ зөвхөн үзүүрийн шин гарч байгаа ингээ шин үзүүрийн хэсгийн тайраад ингээ шитгэрээ. Энэ болохоор нөгөө герт цонхон дээр байсан болохоор ингээ дулаараад ирсэн чинь нар үзэхгүй ингээ сунаад. Сунаад ингээ ургаад энэ мурторч сунчихсан цонхон дээр байгаад би тэгээ гадуур нөгөө хувцар усны савар таглалцсан байсан дээрээс нь. За ингээ жоохон тар шигтгэж өгөөд ингээд цөмөрөө ганга өрслүүлнэ. За тэгээ энэ ингээд бүр сайн үндэс суугаад бүр сайн болоод ирэхээр нь зэрэг энийг намар юм уу эсвэл харж агаад бүр их хүчтэй сайхан ургаад ирэх юм болвол 7 сар март ингээд юм уу 6 сар даваад тус тусад нь салгаал ингээд энэ нэг юм жижиг нарийнхан мөчр чинь одоо бүр том ийм том ботоол шүү дээ ингээд тарай ийм гоё болно ш нэг ширхэг л ийм жоохон нарийнхан энэ жоохон юм мөчр чинь л ингээд том ийм гоё ботоол нь гэж бодлоо ийм тэгэхээр энэ ч одоо энэ мөчрүүд чинь бүгд тийм гоё том том ботнууд болно тийм учраас та бүхэн ганга битгий үндсээр нь суглаад юм уу бүүн бүүнээр нь хайчилж аваар эхлээд та бүхэн ингээд хашаантай сайхан ургуулад олон болгоод өрчүүлээд эсвэл үрийг авч болно. Энд болохоор хараа хөөрхөн росмарин болохоор цэцгэлчил. Цэцгэлчил энэ росмарин. Ингээд цэцгэлээд ирвэл энэ хараа энэ бүр гоё цэцгэлчин. Ингээд цэцгэлээд ирэхээр нь та нар үрийг аваа тарьж болно ш. За би та бүхэнд одоо энэ хүлэмжтэй шигтгсэн росмарина харуулъя. За цэмэр сайн суулгасан үрслэгийг авсал чи. Ингээс сайхан услаад өгчүн. За тэгээд энэ наалахар нөгөө өөрөө сайн суулгасан шин жоохон юм чин одоо би энийг энэ
нэрсэтэр нь тагаар нь энэ хонцор тагаар дээрээс нь таглаад өгчин. Жохон дулаахан байг. За тэгээд шөндөө хасах градусгүй байх юм бол ингээд рос мэрэн ганг тэгээд энэ юуныхаа алюминийхаа мод хүрээнүүд бөөрлцгөн тэгэл ерөөсө бүх төрлийн жимсний мод бүх төрлийн моднуудаа ингээд та нар ингээд шигтгээд сайхан олон болгоод үрслэхээ авчвал шттэ. За би хөлмжөндөө ороод ирлээ. Энэ хараа нөгөө намар шигтгсэн юу рос бэрэн мэнэ нэм бэ. Намар шигтгсэн хөөрхөө. Тэгээ энэ одоо том бутгал шттэ энэ хөөрхнүүд чинь. Би одоо хөлмжөндөө ногоогоо тарихаас өмнө 6 сараас өмнө эднэрийг гаргана. Энэ болохоор нөгөө өхрийнүүд вэ? Өхрийнүүд шигтгсэн өхрийнүүд нь чи юм гоё юм. Ингээ гараад ирсэн байна. Энэ болохоор хэмжрийн мод. Хэмжрийн мод. Энд яах нь хаа гарчлаа шиг. За энэ рүү болохоор би сүулт нөгөө мод алюминий мод юм өчр энэ төр хуглаа та нарт би юу яасан шүүд. Нэг үзсэн шүүд. Яг өчрөөр яаж өрсөлдөх үү гэд. Тэгээ тэр шигтгсэн моднууд минь юм гоё гарч ирсэн байна. За энэ рүү болохоор би намар ингээд нөгөө саримсаа шигтгсэн бисэн. Энэ рүү бас ингээд битүү саримс шигтгсэн. Намрын шигтгсэн саримс. Одоо тэгээ 6 сар болтер. 4 сар, 5 сар, тэгээ 6 сараас хөлмжөндөө лойл мойло оруулах тарихаас өмнө сайхан ургах завчна гэсэн үг. За энд болохоор би мөчрөөр нөгөө инжирийн модыг ингэ мөчрөөр шигтгсэн. Тэгсэн чих хөрхөн бас хөрхөн ингэ гараад ирчихжээ. Инжирийн модыг бас мөчрөөр ингэдэ шигтгэж өрсөлүүлж болох шүү. За ингэ та бүхэнд амжилт хүсье. Та бүхэн тэгээд ганга росмарина жимснийхаа моднуудыг тэг бүгдийг ингэ сайхан шигтгээд өрсөлүүлээрэ. Ингээд та бүхэнд амжилт хүсье.